Сайн уу guys, юу яцхан бүгд өдрийн мэдрэг хийж байгаа. Флекс байна. За тэгээ өдөр би нэлээд урт хугацааны дараа. За ер нь бол яг сүүлд нэг шинжилгээ хийсэн байж магадгүй вебинараараа. Тэгээд бараг сарын өмнө сүүлд биткойныг харсан юм шиг санагдчихээн. Тэгээд өнөөдөр биткойн дээр шинжилгээ хийнэ. За тэгэхээр биткойн дээр ерөөдөө шинжилгээ хийгээд ер нь хамгийн ойрын дүнгууд хаа хүрэх боломжтой байна гэдгийг ярив. Окей. За тэгэхээр биткойн weekly time frame үндсэн хөлөө одоогийн байдлаар weekly time frame дээр бол яг одоогийн байдлаар даун чиглэлтэй явж байгаа. Гэхдээ яг ямар даун чиглэл вэ гэдгийг тодорхойлъё. Юу гэсэн үг гэхээр интернал юм уу, фракталаараа даун яваад байгаа юм уу гэдгийг. За тэгэхээр ерөнхийдөө бол одоо яг weekly time frame дээр үндсэн хөдөлгөөн маань бол интерналаараа энд сүүлд weekly time frame-ийн интернал бол энд иргэсэн. Үндсэн хөдөлгөөн маань энд доошож өчрсөн. Яг фракталын хувьд гэх юм бол үндсэн интерналын хувьд гэх юм бол интерналын trace-ийн хөдөлгөөн огт орж ирэх байгааг ажиглаж болно. Харин fractal-ийн trace-ийн хөдөлгөөнд бол орж ирсэн. Fractal-ийн trace-ийн хөдөлгөөнд орж ирж явж байгаа fractal-ийн сүүлчийн хай бол дээшээ эвдэрсэн байдалд харагдаж байгаа. За fractal сүүлчийн хай. Энийг бол одоо бид нар юу гэж тодорхойлж болох вэ гэхээр weekly fractal high-ын чөөч гэж тодорхойлж болно. За энд fractal high-ын чөөч үүссэн. Энд болохоор бидний интерналын ерөөдөө change of character үүссэн. За ингээ үндсэн хөдөлгөөн маань fractal-ийн чөөчийг үүсгчингүүтлээ ерөнхий хөдөлгөөн маань дээшээ апын чиглэл үүсгэх гэж оролцсон боловч апын чиглэлийн явцад одоо ингээ харах юм бол энэ supply дээр ирэх боломжтой байсан. За энэ supply биш. Энэ дээр байгаа энэ supply дээр ирэх боломжтой байсан. За энэ бол weekly-ийн supply гэж явж байгаа. За энэ weekly-ийн supply дээр ирэх боломжтой байсан. Эсвэл энд байгаа энэ mitigated одоо энэ supply zone дээр бол ирэх боломжтой байсан. Тэгээ mitigated supply zone дээр яг одоогийн байдлаар бол ирчээд байгаа. За яг одоогийн эндээс нөхцөл байдал яаж өөрчлөгдөж болох вэ гэхээр яг weekly fractal чөөж буцаад доошо хийгдэж болно. Weekly fractal чөөж буцаад доошо хийгдэж болно. Эсвэл биднэрт юу байна гэх юм бол энд байгаа энэ demand дээр хөдөлгөөн ойж болно. Энэ demand дээр угаасаа хөдөлгөөн ирээгүй байгаа. Тэгэхээр яг үнийг шийд бол weekly-ийн fractal чөөж хэрвээ хийгдэхэр болох юм бол энэ demand дээр угаасаа ойх нь ойлгомжтой. Энэ demand дээр хэрвээ week ирнэ гэдэг чинь өөрөө weekly-ийн fractal чөөж хийгднэ л гэсэн үг. Тэгэхээр weekly-ийн fractal чөөж хийгдээд demand дээр week нь ирсэн байгаа тохиолдолд бол угаасаа тэгээд weekly бол fractal-аараа даун болчихно гэсэн үг. За тэгвэл fractal-аараа энэ demand дээр ирээд fractal-аараа даун болонгуутлаа үндсэн хөдөлгөөн энэ supply руу буцаж орж ирэх шаардлагатай болно. За энэ бол weekly-ийн үндсэн supply байгаа. За эндээс ингээд гэтээ энэ supply-ийн хувьд гэх юм бол хизээ яг supply болж хувирахын гэхлээр үндсэн хөдөлгөөн маань яг энэ ёроолыг week-ээр эвдсэн тохиолдолд энэ бол weekly-ийн supply болж хувирнаа. За тэгэхээр миний бодлоор хэрвээ одоо яг ингээд энэ ёроолыг хэрвээ хөдөлгөөн явсаар бод week-ээр эвдээ гараад ирэх юм бол энэ дээр demand аваад ийшээ орж ирээд эндээсээ буцаад энэ demand-ыг эвдээд үндсэн хөдөлгөөн маань weekly-гээр томоор нь харахад доошоо бол үндсэн хөдөлгөөн энэ mitigated demand руу орж ирэх бүрэн боломжтой болно. За энэ weekly-гийн mitigated demand-ийн ханш бол өөрөө дор хаяж 16,750 дээр бол тогтож байгаа. Энэ demand руу бол хөдөлгөөн орж ирэх бүрэн боломжтой. За тэгвэл daily дээр энийг дэмжиж байгаа хэсгийг бүгд хараа. Daily дээр бол үндсэн хөдөлгөөн ерөөдөө ямар нэгэн fractal бол доош сэтлээгүй байдалтай харагдаж байна. Daily time frame-ийн хувьд бол daily-гийн fractal энд зэтэрсэн харагдаж байна те. Дээшээ бол энд fractal-ийн чөч хөдөлгөөн үүссэн daily-гийн хувьд. Daily internal-ийн хувьд юу болж байна гэдээ харах юм бол weekly time frame дээр байсан шиг daily-гийн internal нь өөрөө хаана сэлтэй байна гэж харахаар daily-гийн өмнө байсан хөдөлгөөн эндээс ёроолоо эвдэж доош унсан. За үндсэн хөдөлгөөн маань эндээс бол дээшээ харахаар эндээс ийшээ ингээ харах юм бол энд хөдөлгөөн маань trace-ийн хөдөлгөөн болж явж байгаа юм байна. Тэгэхээр ёроол нь тэнд эвдэрсэн биш. Энд эвдэрсэн болж таарч байгаа. Интерналын хувьд бол ёроол нь энд эвдэрсэн. Үндсэн хөдөлгөөн даун чиглэлтэй байсан. За ерөнхий хөдөлгөөн даун чиглэлтэй байжгаад энд оройг дээш нь сэтэлсэн үү гэсэн чинь сэтэлж чадаагүй. За энд бол бидэрт байсан supply гэх юм бол за энэ бол нэг амар сүртэй supply байж чадхаар зоон бол харагдахгүй байгаад байна. Гэхдээ үндсэн яг үндсэн supply маань бол энд байсан. Дээшээ ерөөхдөө арчигдсан гэсэн. Зүгээр week-ээр нь авах supply гэх юм бол энд байсан байж болно. Яг week-ээр бол ийм байсан. За энэ supply ч гэсэн ер нь дээшээ нэг баг зэргийн илүү гаралт харагдаа л энэ. За тэгээд эндээс харахаар энд хамгийн сүүлийн daily time frame-ийн интерналын одоо BOS хийгдэх буюу IBOS хийгдсэн байх бүрэн боломжтой. За тэгж үзээ харах юм бол за эндээс би центр болгоч. Тэгж үзээ харах юм бол интернал одоо даунтай, интерналын даун явж байгаа гэдэг чинь энэ интернал high гэсэн үг байхгүй? Daily time frame-ийн интернал high. За эндээс би daily time frame-ийн internal high гэдэг юм байна. Тэгэнгүүтлээ энэ болохоор бидний daily time frame-ийн internal low байгаа. За энэ дээр бидний daily time frame-ийн internal low. За ингээд trace-ийн төлөвлөгөө ороод ирсэн байдалтай fractal нь дээшээ чөөж хийсэн after-end төлөвлөгөөнтэй болоод тэгээ эндээс буцаад fractal доошоо чөөж хийхэд бол энд
ерөнхий ёроолыг эвдчихэж бол доошо даун трендing хөдөлгөөнтэй болно. За даун трендing хөдөлгөөнтэй daily time frame хэрвээ жиж хийгээд болчих юм бол үндсэн хөдөлгөөн дээр юу болох вэ гэхээр одоо яг шууд доошо орж ирэхдээ энэ demand руу орж ирнэ. За энэ demand маань бол weekly time frame дээр харагдчихсан demandтай адилхан. Тэгэхээр fine daily time frame-ийн demand гэсэн. За тэгээд daily time frame-ийн уг demand руу орж ирээд weekly time frame-ийн тухайн demand дээрээс ойгоод магадгүй хүчтэй өсөлтийн хөдөлгөөнийг хийж чадахгүй ч гэж болно тийм. Тэгэх юм бол энэ daily time frame-ийн supply дээрээс хөдөлгөөн унчиж магадгүй. За энэ daily time frame-ийн хэрвээ supply дээрээс хөдөлгөөн унаад ороод ирэх юм бол үндсэн хөдөлгөөн хамгийн их таа үрэх юм гэхлээр хамгийн ойрын daily time frame-ийн байж болох ханш бол энэ demand байгаа. За энэ demand-ийн хувьд бол ерөөдөө ханш нь 19120 хавцаа ханшин дээр орж ирнэ гэсэн. За яг ийм зүйл болох юм бол үндсэн хөдөлгөөн маань дээшээ буцаа supply аваад буцаа доошо унахтаа мэдээж internal low зорьсон хөдөлгөөнийхийн internal low нь бол мэдээж 15600 хавцаа үнд байгаа. За тэгэхээр ерөөдөө юу шийдэгдэх вэ гэхээр weekly time frame дээр үндсэн хөдөлгөөн энэ ёроолыг доош нь одоо тийм ээ чөж хийх юм үгүй юу? Weekly time frame-ийн fractal чөж хийх юм үгүй юу? Хийгээд энэ weekly-гийн demand дээр буюу weekly-гийн demand-ын дотор байгаа daily time frame-ийн үндсэн demand дээрээс ойх юм үгүй юу те. За ойлоо гэж бодоход те. Дээшээ явах recent хөдөлгөөнийг юу хязгаарлаж өгөх вэ гэхээр daily time frame-ийн уг supply хязгаарлаж өгнө. Уг supply-ыг дээш нь эвдэх юм үгүй юу? Уг supply-ыг дээш нь эвдчих юм бол буюу энэ хаяг дээш нь эвдчих юм бол эн чинь өөрөө daily time frame-ийн fractal church болоо явчихна. Хэрвээ fractal church хийгдчих юм бол үндсэн хөдөлгөөн хаашаа явах боломжтой юм гэхээр дараагийн удаа энэ supply руу очих боломжтой болчихно. За хэрвээ энэ supply дээр үндсэн хөдөлгөөн ирээд daily time frame дээр уг supply дээр үндсэн хөдөлгөөн маань эренгүүтлээ цохих юм бол ерөнхий хөдөлгөөнд арай өөр чиглэлийн зам харагдана. За энэ нь болохоор юу гэхээр энэ supply дээр цохиод энэ demand аваад буцаад дээшээ дахиад багтрын өсөлтийг үзүүлнэ. За багтрын өсөлт маань дээшээ яваад хаа үрэх юм гэх юм бол энэ supply бол биш, энэ supply биш. За тэгэхээр үндсэн хөдөлгөөн маань яг supply-аараа харуул энэ supply руу орж ирэх боломжтой болно. За тэгэхээр нэр холдож чадахгүй байна шүү дээ. За энэ supply маань өөрөө weekly time frame дээр харагдаж байгаа. Энэ том supply-ийн refined supply буюу daily time frame дээр байж болох supply гэсэн. За энэ supply дээш нь эвдээ гарчих юм бол ер нь ямар ч одоо юу гэдэг юм дахиад цааш уналт үргэлжлэх боломжгүй болчихно гэсэн. Тэгэхээр weekly time frame-ийн уг demand дээрээс хөдөлгөөн ойгоод буюу daily time frame-ийн уг demand дээрээс хөдөлгөөн ойгоод энэ хаяын буюу энэ сүүлийн fractal хаяын supply дээр ирээд ойсон тохиолдолд үндсэн хөдөлгөөн доошо дараагийн demand руу унана. Энэ demand руу унана. Хэрвээ энэ supply дээрээс ойхгүй энэ supply-г дээш нь эвдээ гарчих юм бол үндсэн хөдөлгөөн эвдлэх үедээ үүсгэсэн ёроол дээр demand аваад дээшээ дараагийн supply руу очино гэсэн. Тэгээ энэ supply дээрээс унах уугүй гэдгийг шийдэгдэж байна. Тэгэхээр ерөнхийдөө бол яг weekly-гийн demand хэр хүчтэй байхаас шалтгаална. Weekly-гийн demand-ийн momentum-ыг харах юм бол demand-ийн momentum нь бол тийм нэг амар өндөр momentumтэй demand бол биш. Тэгэхээр daily time frame-ийн demand-ийн momentum бол бас хангалттай тийм өндөр momentumтэй demand биш байгааг харж байна. Тэгэхээр энэ demand дээр ойгоод хоол явж чадахгүй daily-гийн supply дээр ойгоод доошо унахаар болох юм бол ерөөсөө яг хамгийн ихэнд 19140 лүү. Тэрнээс өмнө бол эхлээд мэдээж энэ demand дээр ирэхийн тулд тодорхой хэмжээнд 21150 үнэлүү орж ирээд тэгээд дараа нь эндээс supply авахын тулд бол 22385 үнэлүү орж ирээд тэгээ хөдөлгөөн маань энэ supply-ыг аваад доош унах юм бол 19140 үнэлүү. Тэгээд энэ supply-ыг авч доош унчаад буцаад дээшээ recent хөдөлгөөн хаана ирхийг бол хийж мэдгүй одоогор supply байхгүй учраас тэгээд тэр ирэх ёстой supply дээр буюу яг энд ирэх ёстой supply дээр ирчээд доош унах юм бол үндсэн хөдөлгөөн шууд 15500 үнэлүүгээ унах болно гэсэн. Хэрвээ weekly-ийн supply болон daily-ийн refined supply дээр хөдөлгөөн маш хүчтэй ойгоод үндсэн хөдөлгөөн daily time frame-ийн internal high дээш нь fractal church хийгээд биш internal high биш шүү. Fractal church хийгээд үндсэн хөдөлгөөн энэ supply дээр ирэхээр болох юм бол хамгийн ихний ирэх дүн нь 23250 үн байх болно гэсэн. Энэ дээрээс хөдөлгөөн хэрвээ доошо унах юм бол demand үүсэйг учраас мэдгүй demand дээр ойг үгүй ч гэсэн тухайн үед ярих хэрэгтэй гэсэн. Тэгэхээр ойрын дүнгууд ойлгомжтой. Шийдвэрлэх хөдөлгөөнд ойлгомжтой. Weekly-гийн ёроол болон daily-гийн ёроол сэтэрх хэрэгтэй юм байна. Хэрвээ сэтэрчих юм бол үндсэн хөдөлгөөн маань ерөөдөө бол яг за тэгээд цаашаа одоо daily-гийн demand, weekly-гийн demand дээрээс ойх үгүй шийдэгдээ явчих юм байна. Weekly-гийн ёроолыг бол сэтлэхээс өөр арга байхгүй. Weekly-гийн ёроол дээр demand гэж байхгүй. Daily-гийн ёроол дээр бол баг зэрэг саатна. Яагаад тэгэхээр daily-гийн ёроол дээр бол ялтчгүй demand бол байгаа. Unmitigated demand байгаа. Энэ demand дээрээс бас тодорхой хэмжээнд 3 дахь боломж нь юу вэ гэхээр энэ demand дээрээс ойгоод энэ supply-ыг аваад буцаад доош унжуулна. Окей? Энэ бол 3 дахь боломж. Гэхдээ энэ demand-ыг бол demand-аас ойход бол нэлээд тийм хангалтгүй те momentum харагдаж байгаа candle дээр бол тэгэхээр доош унах магадлал нь илүү өндөр байж магадгүй. Гэхдээ энэ demand бол өөрөө нэлээд том momentumтэй юм demand байгаа. Окей?
Тэгэхээр энэ demand-аас ойсон байсан ч гэсэн энэ supply дээр цохигдоод доош унж болно. Эсвэл энэ supply-г эвдээд дээш өсөж болно гэсэн хоёр төрлийн сонголттой буюу дээш эвдлээ гэж бодоход хамгийн ихэнд 23185 доошо унлаа гэж бодоход доошо бол мэдээж 21150 үнэлүү бол унах боломжтой. Ийм хөдөлгөөнд харагдаж байгаа юм байна. За тэгээд доош энэ ёроолыг эвдлээ гэж бодоход доошо явах үнэ ойлгомжтой 19140. Тэгээд дээрээс нь 15500 өнөд рүү хэрвээ энэ demand-ыг эвдэж чадахгүй дээшээ энэ хаяыг эвдэх юм бол мэдээж 3200 за дээшээ буцаад 23800 өнөдөр орж ирэх магадлалтай. Ийм биткойн хөдөлгөөн явж байгаа юм байна. Окей. Тэгээ weekly time frame-ийн fractal-ийн чөөчийн хөдөлгөөн бүгдийг шийднэ. Fractal чөөч хийхдэггүй. Эсвэл daily time frame дээр Trace-ийн тэрхүү гэдгээс хамаарат хөдөлгөөн бол явах юм байна. За ийм байна залуусаа. Тэгээд ерөнхийдөө ямар хөө хөдөлгөөн цаашдаа явахаар байна. 7 хоног болгон бас нэг ийм биткойны зөвхөн биткойны шүү шинжилгээ оруулаад явъя гэсэн бодолтой байна. Эсвэл надад нөгөө нэг юу байгаа? Free Telegram group байгаа. Free Telegram group дээр poll явуулаад хоёр яг ийм юу гэдэг тодорхой хэмжээнд биткойн эсвэл Ethereum ч гэдэг юм уу. Тухайн 7 хоногт алийг нь яг анализ хийх вэ гэдгээ poll явуулаа шийдээ. Тэгээд гоё анализ хийгээд оруулаад явъя гэж бодож байна. За ямар ч байсан биткойны ихний шинжилгээ юм байлаа залуусаа. Тэгээд бүгдэнд амжилт хүсье гэж Alpex байлаа. Тэгээд Free Telegram group дээр нэгдээрээ тэгээд дээрээс миний Instagram-ыг дагаарай. За тэгээ мэдээж хэрвээ та онлайн курс болон трейд рум авах гэж байгаа бол Pepperstone Broker дээр дансаа нээсэн бол хас 20% амдралтай. Тийм учраас Pepperstone Broker дээр бас дансаа нөхийг зөвлөе. Энэ бичлэгийг би Pepperstone Broker-тай хамтран өргөж байгаа. Тийм учраас Pepperstone Broker бас ярьчих. Окей. За юм байна залуусаа тэг бүгдээр амжилт хүсье гэж Alpex байлаа. Баярлалаа. Баяртай.